HIFEM буюу булчин чангалдаг аппарат хэрхэн ажилладгийг тайлбарлаж өгье. Энэхүү аппарат нь өндөр эрчимт цахилгаан соронзон долгионыг ашиглан инвазив бус буюу мэсийн бус аргаар арьс өөхний эдийн давхаргыг нэвтрэн булчингийн гүний давхаргад шууд үйлчилдэг технологи юм. Булчинд энгийн агшилтаас хэд дахин хүчтэй буюу супрамаксимал агшилтыг үүсгэж өгдөг. За, энэхүү агшилт нь булчин чангарахаас гадна мөн нэмэлтээр булчингийн ширхгийн тоог нь нэмж өгдөг. Мөн зөвхөн булчинд нөлөөлөхөөс гадна өөхний эдийг хайлуулах үйлчилгээ байж өгдөг гэсэн үг. Агшилтын үед өөхний эсүүдэд липолиз буюу задрал явагдан чөлөөт тосны хүчлүүд хуримтлагддаг. Энэхүү чөлөөт тосны хүчлүүд нь өөхний эсийн үйл ажиллагааг алдагдуулан өөхний эсүүдийг үхэлд хүргэдэг гэсэн үг байна. Ингэснээр өөхний задрал ч мөн явагддаг. Аппарат нийтдээ дөрвөн төрлийн аппликатортой ба гар, хөл, хэвлийн өгзөг, за нэмэлтээр гуяны хэсэгт орох боломжтой гэсэн үг байна. Өндөр эрчимт цахилгаан соронзон долгион ашигласнаар булчингийн гүний давхаргад шууд нэвтэрдэг. За, жишээ нь хэвлийн хэсэгт орсноор гэдэсний таталт 20 мянган удаа хийсэнтэй адилхан үр дүнг өгдөг.